Шинэ 7 хоногийн мэнд хүргэе эрх мөндөд үзэгчдээ Game Point podcast-ийн шинэ дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай podcast event төгчээр Social Bay ажиллаж байгаа. Та Social Bay найзаа болон Social Bay Junior хөтөлбөрт найзаа ураад NBA-ийн тоглолтыг газар дээр ордонд очиж үзэх болон бусад шагналын эзэн болоорой. За найзаа урьсан тохиолдолд таны найз болон та хоёр хоёулаа суглаанд оролцох хэрэгтэй болох юм шүү. Ингээд шинэ 7 хоногийн мэндийг оддоо өргөж байна. За одоо NBA-ийн улирал маань өндөрлөгдөх хүч байна. Одоо ердөө нэг 20 сар хүрэхгүй хугацаа нэг 20 дахь хоног NBA-ийн улирал дуусахад үлдэж байна. Тэгээд энэ дээр ер нь бол багууд унах багууд нь тодорхой болоод плей-офф дүрслэх багууд нь ихнээсээ тодорхой болж эхлээд плей-оффын эрхээ авсан юм 7 хоног болж байна. Гэхдээ плей-оффын өрсөлдөөнөөс гадна юу гэдэг анхаарлын төвд байгаа юм шиг мөртлөөсөө бидний сайн мэдэхгүй байгаа нэг хэд хэдэн сэдвүүд байна л да. Тэрний хамгийн түрүүнд хоёул юунаас эхлэх вэ гэхээр Shai Gilgeous-Alexander MVP-г өрсөлдөөнд явж байгаа Shai Gilgeous-Alexander-ийн талаар гараад байгаа хил амны талаар Америкийн хэвлэл мэдээллүүд болон ер нь бусад одоо юу гэдэг экспертүүд юу гэж дүгнээд байгаа. За яг ямар хил ам болоод лигийн хүрээнд ингэж өндөр аваад байгаа гэдэг талаар хоёулаа ярилцж эхлэе гэж бодож байна. Тий. Яг ер нь бол энэ жил ихэвчлэн ер нь бол NBA-ийн багууд болон Oklahoma City Thundersтай тоглосон багууд болгонд ер нь бол Oklahoma City Thunders айгүй олон free throw шидэд байна. Торуулын шидэл гүйцэтгээд байна. Shai Gilgeous-Alexander дээр одоо юу гэдэг шүүгчнэр илүү амархан алдаа үлээгээд байна гэх мэтчлэн комплейнууд гараад байгаа. Тэгээ хамгийн сүүлд Detroit Pistons багтай тоглосон тоглолтын дараа Detroit Pistons багийн ахлах дасгалжуулагч JB Bickerstaff яа би хэцүү нэртэй. JB Bickerstaff хэвлэлийн баг хурал дээр нэлээд юутай одоо мэдээлэл хийсэн. Одоо ууртай. Тэгээ яасан бэ гэхээр ер нь бол OKC дээр ер нь бол айгүй амархан үлээгээд байгаа мөртлөө бид нар дээр яг адилхан юм дээр одоо бидний хүндлэхгүй байна. Маа тоглогч нарыг хүндлэхгүй байна. Бид нар ингээд зөндөө хичээгээд байгаа боловч гэсэн шүүгчнэрийн зүгээс NBA-ийн зүгээс бид адилхан хүндэл хүлээхгүй байна гэдэг тийм шүүмжийг маш ууртайгаар хэлсэн. Тэгээд тэрнээс болж ер нь бол Shai Gilgeous-Alexander ер нь бол айгүй амархан одоо Shai Gilgeous-Alexander айгүй амархан алдаа үлдээгээд байна гэдэг асуудал гарч ирээд л нэлээ хурцаар тавигдаж гарч ирээд байна л да. Өмнө нь бол ярьж илсэн гэхдээ хинч одоо энэ дээр нэг хайхтар акцент өгөөгүй. Shai Gilgeous-Alexander яг бодтоор одоо юу гэдэг ер нь MVP авсан жилүүдэд за жишээ нь James Harden одоо юу гэдэг карьерийнхаа хугацаанд мэдээж бусдаас илүү чөлөө шилдэг гүйцэтгэжсэн. Энэ өөрөх нь ур чадвартай ч холбоотой байх. James Harden-аас болоод лигийн шүүрт хүртэл өөрчлөгдөж илаа. Stephen Curry алдаа авах нь одоо юу гэдэг зүгээр нэг залуу тоглогч яг Steph шиг ороод алдаа авах нөхцөл байдал Steph ороод контактлаад алдаа авах нөхцөл байдал тийсгөр мэдээж бусдаас илүү үлээлт тавдаг нь бол энэ бол нууц биш. Чи яг Shai Gilgeous-Alexander-ыг тийм илүү одоо юу гэдэг шүүгчдээс илүү үнэлэгдсэн бусдаас тийм давуу эрхтэйгээр алдаа авч байгаа гэдэг хувийнхаа зүгээс итгэж байна уу? Хувийнхаа зүгээс итгэхгүй байна. Би зүгээр Shai Gilgeous-Alexander алдаа авна гэдэг чинь бас нэг скил байхгүй. Хүн болгон ингээд дайрж яваад алдаа авдаг тийм тоглогч байдаг шүү дээ. Тэр чинь бас нэг талаараа скил байхгүй. Harden бас яг тийм байсан те. Trae Young бас тийм. Гэхдээ хитрхи ингээд ер нь бол зайл гаргаж тоглоод байна гэсэн үг юм да. Ер нь бол ухаан гаргаж тоглож байна гэсэн үг шүү дээ. Ийм ухаантай үгний чинь ухаантай байна гэж шийдгээд болохгүй байхгүй. Миний бодлоор. Зүгээр би зүгээр JB Bickerstaff-ийн хийж байгаа зүйл бол зөв. Тэ бидний ч хүндэл. Ер нь бол алдаа үлээж болно. Гэхдээ айл талдаа яг адилхан түлээлтэл гэдэг зүйл яриад байгаа байхгүй. Одоо жишээ LeBron James шүү дээ тэ. Карьерийнхэн турш LeBron James яг адилхан James Harden шиг алдаа үлдээдэг байсан бол LeBron James free throw-оор хамгийн түүхэнд нэгт орохоор хүн гэж бодоод байхгүй миний бодлоор. Данс LeBron James physically бүр амар том болохоор тэгээд хэр орогтой гар дээр зогсон энэ тэрмийн үлээхгүй ингээд орхичдаг штэ. Тэр нь бол. Яг адилхан бүгдэнтэй хин нэг илүү харахгүйгээр үлээх юм бол үгүй үлээх л юм хүсээд байгаа байхгүй. Тэгэхээр тэр тал дээр бас юунууд
дасгалжуулагч шүүгчнэр бол тэр тал дээр бас харах хэрэгтэй гэж би бодоод байдیں۔ Хэрвээ үлээвэл аль аль нь л үлээх. Үлээхгүй бол тэгээд аль аль нь үлээхгүй л тоглох хэрэгтэй байхгүй. Зүгээр тэр дунд ингээд ямар нэгэн ганц хоёр хөдөлгөөнөөр скиллэрээ алдаа авцсан тоглогчныг буруутгах ямар ч асуудал хэрэг байхгүй ч тийм. Би Шэгилс Александрыг шүүгчдээс одоо юу гэдэг нь давуу байдлаагаар алдаа авж байгаа гэвэл тим бас үгүй гэж хариулмаар байгаа юм. Яг гэх юм бол ер нь бол шүү дээ нөгөө шүүгчдэд хүлээн зөвшөөрөгдөн гэдэг өөрөө маш их одоо юу гэдэг нь урт зам, хүнд зам. Шэгилс Александр энэ шүүгчдийг одоо юу гэдэг нь ингэж мөнгө төлж энэ хүндлийг хүртээгүй. Энийг хөдөлмөрлөж хүртсэн. Энэ хүртэл одоо лигийн MVP-ийн хэмжээнд явах хүртлээр хөдөлмөрсөн, ур чадвараа зүйлгсэн тийм учраас иймэрхүү хэмжээний хүндлийг авах хэрэгтэй. Зөвхөн миний нэг жишээн дээрээс одоо юу гэмдэ энэ зүгээр бүр ингэ хамгийн жижигхэн жишээ хэлгээд одоо Монгол жишээн сакс тоглоход шүү дээ. Манай ингээд Монгол сакс тоглоход одоо жишээ нь телевизэдийн тэмцээн тэргээд явхад шүүгч нарт ийм байдаг хгүй. Өрсөлдөгч багт одоо жишээ нь дээдлигийн тамирчин ч юм эсвэл дээдлигийн нэг тоглогч ингээд эсвэл дээдлийг тоглож исэн нэг хуучны тоглогч юм уу ингээд тоглохоор тэр тамирчин илүү өвлөлт авдаг нууц шахгүй. Одоо юу гэдэг юм маш илүү байдаг. Жишээ надад мэдрэгддэг зүйл. Яг тэгвэл тэр хүн надаас илүү үнэлэмжтэй байгаа даа шүү дээ. Угаасаа дээдлигийн тамирч учраас тийм өвлөлт угаасаа хаанч байдаг гэж би боддог. Яг гэх юм бол хүн гэдэг чинь өөрөө хүн багхгүй компьютерч тооцоолно ш. За би энд 50 үлээ за одоо энд 50 үлээ гэдэг тооцоол угаасаа тэр үед хийж чадахгүй. Яг харж байгаа зүйлээ өөрийнхөө нөгөө нэг ихтгэл өмчлөлөөр шүүгээл за энэ бол миний хувьд алдаа л гэж үлээж байгаа штэ. Тийм учраас тэр үнэлэмж харьцангуй өөр тогтдог гэж би боддог. Тийм учраас LeBron James, Stephen Curry ер нь энэ од тоглогч нар руки тоглогчтой яг харьцуулах юм бол эдгээр хамаагүй илүү үлээлт авдаг үнэн шүү дээ. За руки биш юм аа зүгээр 5 жил тоглолцсон All-Star биш зүгээр дундаж тоглож байгаас бол энэ тоглогч нар хамаагүй илүү үлээлт хамаагүй илүү нөхцөл байдал илүү амархан алдаа авдаг нь нууц биш бол гэж би бодож байгаа. Яг тэрнтэй адилхан Oklahoma City Thunder баг энэ жилээс эхлээд энэ шүүлтэн дээр давуу байдлыг өөрсдөө аваад байна уу гэж би хараад байгаа. Ямар ч учраас JB Bickerstaff тэр хэвлэлийн хурал дээр цаас базаж хаяад хэвлэлийн хурлаа шууд ингээд дуусгаад гараа явж байгаа. Ерөөсөө нэг минут 10 хэдэн секундын л одоо юу вэ л штэ хэлж байгаа зүйл байл штэ тийм. Тэрэн дээр надад нэг үнцэг байсан байхгүй. Тэдний заслаа ингэж хүзөөрөв цээж рүү ингэж орж ирээд хахад тэднэр дээр алдаа үлээхгүй хэрнээсээ намайг Марк энэ чи ингэж штэ гэд хэлсэн чинь ганцхан удаа нэрийг нь дурдсан чи одоо хангалттай гэж байгаа. Энэ бол харилцан тийм нэг ижил тийш байр суурнаас шүүж байгаа үйл явдал биш ээ. Би энийг бол тэгж харахгүй байна гэж нөгөө JB Bickerstaff хэлсэн шүү дээ. Би бол тэр JB Bickerstaff-ийн үгэнд бол итгэж байгаа. Яг гэх юм бол Oklahoma City Thunder багийн яг ингээд хамгаалтыг харах юм бол Hartenstein-ы тохоо за ер нь Lou Dort за ер нь хоёулаа ч гэсэн энэ нөлөөлөл тоглолт үзэж байгаа дээрээс Oklahoma City Thunder бол ер нь шүүгчдэд хүлээн зөвшөөрөгдчихдээ тэд чинь бүр зодчдсан юм байна штэ гэдэг. Тэгээд Boston Celtics-тэй хийжсэн тоглолтыг санаж ивэл би тоглолтын эхний хагасыг үзэж 2 дугаар хагасыг үзэж чадаагүй чамаас асууж өстэй. Яаж яваад ийм дүр тун гарч байгаа гэдэг. Oklahoma-гийн хамгаалт ингэчлээ штэ гэдэг. Тэгээд Oklahoma-гийн хамгаалт яг JB Bickerstaff-ийн хэлсэн шиг тийм хатуу байгаа нь бол үнэн. Тийм учраас магадгүй Shai Gilgeous-Alexander дээр энэ нь очиж наалтаад илрээд байгаа. Тэгэхээр айл ал юмыг би ингээд хоёр талаас нь тайлбарлаад штэ. Oklahoma City Thunder-ийн хатуу тоглолтын дээр багууд комплейнтэд байгаа. Энэ Shai Gilgeous-Alexander дээр наалж байгаа. Гэхдээ Shai Gilgeous-Alexander ч гэсэн бусдаас баг зэрэг давуу байдлаар шүүлтийн давуу байдлыг авч байгаа болов уу гэж би хувьдаа хараад байгаа. Яа, тийм бас байж болно л доо. Одоо тиймэрхүү зүйлийн жишээнүүдийг бид нар зөндөө мэдэн штэ. Golden State Warriors шүү дээ. Golden State Warriors-ийн moon screen бол алдартай байж тээ. Draymond Green тэр тавьдаг screen бол үнэхээр алдартай штэ уучлаарай. Тэрийг бол Draymond Green хийж чадна. Тэрийг бол сүүлд Nikola Jokic тэр хийсэн тэр хамгийн сүүл ингээ мөрөгийн 3 шитгэж заяа. Тэгээ тиймэрхүү юмнууд байна штэ зөндөө байдгийг бид нар бол одоо нуух нь одоо хашийн нууц биш. Гэхдээ бол бид нар ярьдаг штэ NBA бол entertainment product те. Хүн аль гоё харагдахаар хүн одоо юунд нь одоо татагдахаар тэр зүйлийг л яадаг одоо юу гэдэг тэрийг хүргэжээдэг одоо муу скринээс бол ингээд зогсоочих юм бол тэр акшн зогсчих юм бол тэр тоглолт
тэр чигээр утгагүй тэр телевизийн нэвтрүүлэг тэр чигээр утгагүй болчиход байдаг болоо гэж би боддتي. Гэтээ нөгөө талд ба шүү дээ. Одоо ингээд зөвхөн тэр юм уу гэхээр бас хэцүү. Одоо ингээд энэ улиралд авсан бүх хүмүүс байгаа. Бишээ free throw шийдсэн хүмүүсийн тоог ингээ харахаар байна шүү дээ. Яалтчгүй Shai Gilgeous-Alexander лигийг тэргүүлж байгаа. 593 удаа шийдсэн байгаа. Тэр нь лигт нэгт. Тэнгүүтээ 560 удаа Янис хоёрт нь орж иж. Тэгээ James Harden орж иж. James Harden шүү дээ. Би James Harden 18 онд авраг болохтой бас яг ийм л асуудал байдаг шүү дээ. James Harden хитрхи free throw шийдвэн хитрхи ингээд нэ гэдэг. Тэгээд лиг дөрмөө өөрчлөнгүүд James Harden-ы их оноо авдаг зүйл байхгүй болсон шүү дээ. Тэгсэн мөртлөө л одоо 3-т явж байгааг боддоо. Тэгэхээр чи энэ хүний скиллийг яагаад ч нуух юу байхгүй. Trae Young хараа 4-т одоо энэ жил. Энэ хүмүүсийн тэгээд уусаа алдаа авдаг хүмүүс талцаар 3 болтаа нэг тань тий. Дарвс талдаа боловч болтоо нэгдэж чинь тийм л шүү дээ. Тэгэхээр бас энэ хүмүүсийг смарт байлаа гэдэг буруу гэдэг хэцүү л байна л та. Тэг чиний саяны харуулсан статистик дээр юу гэхээр энэ чинь нөгөө нийт юу байгаа байхгүй. Чөлөө шилд авсан доо. Яг үнэндээ нэг тоглолтод чөлөө шилд шидэж байгаа тоогоороо Shai Gilgeous-Alexander биш Giannis Antetokounmpo лигт нэг өтөө байгаа байхгүй. Тийм бол Milwaukee Bucks дээр яагаад ийм нэг Giannis ингэж давуу байдал өгөөд ийн гэж багууд гомдлохгүй байгаад байна гэж. Яагаад гэх юм бол яг нөгөө миний түрүүний онцлоод байсан Oklahoma City Thunder багийн хамгаалт ер нь жоохон хатуудаад энэ комплен лидер дээр нь очиж тусаад байна. Яг үндэ Milwaukee Bucks гэж комплендed хамгаалт байхгүй шүү дээ. Damian Lillard гэж нөгөө нэг тохоо гэж хамгаалахгүй. Ер нь Brook Lopez Giannis хоёрт гэж хатуу хамгаалдаг бол өөр Milwaukee гэж хатуу хамгаалдаг тоглож байхгүй. Харин зүгээр Oklahoma City Thunder-ын хамгаалт бол ялчгүй сайн хамгаалт. Цайн зохион байгуулалттай, тооцоол сайтай, тоглогчдын ч гүйцэтгэл сайтай. Гэтэ Hartenstein-ы тохоо өндөр явдаг нь бол нууц биш. Лудорт хатуу тоглолтоо нууц биш. Энд дээр Alex Caruso нэмэгдэн хатуу тоглолтоо, Casey Wallace нэмэгдэн хатуу тоглолтоо. Ингээ харахаар энэ багийн гэхдээ энэ хил ам MVP-гийн өрсөлдөөнд бол би тийм сайн нэр нөлөөлнө гэж харахгүй байна. Яг тэгвэл нэг шүүгчд дэмжсэн юм шиг харагдах гэдэг шүү дээ. Тэгэхээр нөгөө нэг тэнд чинь шүүгчд дэмжихгүйгээр Никола Йокич зодлаа л ингээл 30 оноотой трипл даблыг явуулгаа гэж хүн зүгээр автоматар дүгнэхэд Shai Gilgeous-Alexander яг энэ хил ам ингээ цаашдаа илүү өндөр авах юм бол би бол MVP-г өрсөлдөөн сайн нэр нөлөөлөхгүй л гэж харж байна. Ер нь зүгээр яг зөв. Лиг бүх цаг үеийн хугацаанд яасан гэхээр MVP тоглогч хил амын дундаас MVP авчихсан тохиол баг байхгүй. Чин Joel Embiid-ийг хардаа Joel Embiid MVP авсан жилийн хамгийн хил аманд баг хүртсэн, хамгийн өндрөөр үнэлэгдсэн жилдээ л авчихсан шүү дээ. Тэрнээс Joel Embiid тэрний өмнөх жилж авч болохоор байсан те. Гэтэл авч чадаг ингээ комплент яа тэгээд. Kobe Bryant, Carmelo Anthony. Kobe яагаад ганцхан MVP-гийн шагналтай. Нөгөө нэг эмхтэн үнтэй холбогдсон асуудлаас. Carmelo Anthony яагаад MVP авч чадаагүй. Яагаад 2009 он 2008 оны тэр эдвийн 10 оны Carmelo Anthony MVP-гийн өрсөлдөөнд орж ирдэггүй. Одоо юу гэдэг нь топт байдгүй байсан юм. Яг тэгвэл Carmelo Anthony лигийн түүхэнд хамгийн аимшигтай зодооны хийсэн учраас тэр цагаас хойш Carmelo Anthony-г ингэж нүүр царайгаа олохоос лиг татгалцаар ирсэн байдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол MVP тоглож хил амнаас аль болох хол байж ижил тэр шагналыг авдаг юм. Тэгэхээр би бол энэ хил амда одоо Америкийн хил мэдээлэл яг өндөр аваад байгаа бол би нэг л сайнаар нөлөөлөхгүй л гэж харж байна. Харин тийм. Гэтэ бас энэ дээр бас хүмүүс ойлгомоор л та. Одоо чи дахиад би саяны юу листийг харуулъя. Тэг ингээ харангуут ингээд энэ хүмүүсийн тоглолтог стайл нэ шүү дээ. 3 шугам дотор орж тоглодог хүмүүс байгаа байхгүй. Shai дундаас айгүй сайн тоглодог. Giannis яаж ордог лээ те. James Harden, Trae Young эдгээр чин дандаа яг Trae Young-д 3 шидэг. Гэхдээ л цаад чин доччоод залж орох их дуртай шүү дээ. Тэгээ хүний өмнө зогсчдаг те. Тэгж алдаа их авдаг. Тэгээ Anthony Edwards, Devin Booker, Jaylen Brown эдгээр чин 3 шидэг хүмүүс биш байгаа байхгүй. Тэнгүүд 3 шидэг хүмүүс нь бүр хоогор л байгаа байхгүй. Одоо чинь энэ донд Curry байна байхгүй байгаа шүү дээ. Тэгэхээр хэр их 3 шидэн ял тэр чинь л хамгийн бага free throw авах нь бол тодорхой. Хэр их дотгошоо орно. Одоо тий будагтай талбараа орно. Тэр чинь алдаа авах юу маш өндөр л байгаад байгаа байхгүй. Тэгэхээр бас энэ талаа бас харах л хэрэгтэй гэж би бодоод байна. Тэгэхээр би бол Shai Gilgeous-Alexander дээр яг энээс болоод их
оноо аваад ингээд хожоод байна гэж би бол тэгж хэлмээргүй. Тэгээд угаасаа ийм ухаантай тоглогч байдаг. Коби үртлээ шүү дээ, тэ. 100 рефринуудын ингээд номыг уншижсэн гэсэн. Яаж тэнцээс зүхтаж алдаа хийх үү, алдаа авах уу, аль үнцгийгээд энэ зогсож байгаа рефри хардын энэ. Тэгэхээр чин тэр ухаан зарж байгаа, тэр хөдөлмөр хийж байгаа хүмүүсийг болохгүй гэж шийдгээд байх чинь утгагүй байхгүй те. Би зүгээр миний зүгээс ганц хүсдэг юм бол зүгээр л дуудах юм бол бүгдэнд нь адилхан дууд. Одоо чинь LeBron том биетэйгээд зарим юмыг дуудахаа болчдөг тиймэрхүү юмнууд чинь бас байж болохгүй байхгүй. Тийм зүйлүүд л байж болохгүй. Түүнээсээ бүгдэн дээр нь дуудаад адилхан тэгээд тэр нэг ревю хийдгийг одоо багасгах хэрэгтэй. Тэр бол хэвээр жинхэнэ юуны аалуурчин гэж боддог шүү дээ. Нэг дараа жил аалуурчин гэж боддог шүү дээ. Тэр нэг өрсөлдөөний хороо гэдэг л нэг энэ бед чинь нэг тийм шинийг сэд санаачлах хороо гэдэг чинь энэ ревю багасгах байлгүй. Тэгвэл одоо нэг шүүгчнэр өөрсдөө ревю үзэх эрх нь улам нэмэгдсэн те. Тэрэн дээр ингээд багуу болгон 2 челленжтэй болсон гэхээр бүр нөгөө тоглолтын нэг сүүлийн төрд мэн бол ч бүр замбрааг ортолох гэдэг. Тэр шүүгчдийн 30-40 минут. Тэгээ ном уншдаг дээр би яг тэрийг бас Кобиг номон дээр уншижсэн. Тэгээ нөгөө Коби чинь шүүгчдийн 3 шүүгч ямар өнцгөөс хардаг, ямар байрлалаас хардгийг нь ойлгохын тулд тэгээд тийм. Тэгээд тийм учраас аль талд ингэж нөгөө өрсөлдөгчийнхөө зуурж болох, аль талд нь өрсөлдөгчрээ алдаа хийж болох уу гэдгийг тооцоолохын тулд ном уншижсэн гэж одоо ярьсан байдаг ш тийм. Тэгээд тэр бол хэрэгтэй. Би хараа зүгээр надад ингэ сонирхолтой. Би жишээ нь тайлбарлагчаар ингээд нэг Монголын сагсан бөмбөгийн дээдлийг NBA тайлбарлаж байхдаа миний нөгөө нэг дөрмийн мэдлэг эхлээд их хангалтгүй байгаадсан учраас би нэг 2010 оны ихээр баха бүр ингээд FIBA-гийн дөрмийн номыг хайж явж байгаа. Тэгээд азар манай Монголын сагсан бөмбөгийн холбоо тэр үед орчуулад гаргацсан байсан дөрмийн номыг. Тэгээд ингээд уншиж исэн байхгүй. Тэгээд энэчнээс ингэдэм байна ингээд цилиндер гэж ингэж маш их зүйлийг мэдэж авчихсан. Тэгээд тэр жишээ нь миний зүгээр тайлбарын явцад надад амар их дөхөмтэй байсан байгаа байхгүй. Гэх мэтлэн ер нь хүн нөгөө нэг хэр илүү их хэмжээгэнд одоо юу гэдгийг мэдж ин тэр чинэгээрэл одоо юу гэдгийг харж чаддаг юм байл л да. Тэгэхээр ер нь мэдгүй зүгээр тоглогч нараас энэ шүүгчийн гарын авлагыг уншсан хэд байдаг бол надад бол сонирхолтой санагдаж байна. Тэгэхээр Коби тэрийг унших гэхээр чинь тэр чинэгээрэл нэг өөрийнхөө тоглолтод ингэж олон үнцгийг нэмэх гэж хичээсэн байж тээ. За тэглэх. Oklahoma City Thunder баг энэ ирчээрээ явсаар байгаад лигээд тэргүүлвэл MVP-ийн өрсөлдөөн эцсийн өдөр шийдэгдэн гэдэг хувьд итгэлтэй байна. Энэ хил ам харин цаашаа баг өндөр аваасаа. Тэгэхгүй бол их өндөр авах юм бол тэгээд Шэгил Александрд ягаад ч тийм сайнаар тусахгүй болоо гэж бодож байна. Game Point podcast үргэлжилж байна. Хөндөө хамт үзэгч та бүхэндээ баярлалаа. За бидний дараагийн ярилцах сэдэв бол өнгөрсөн 7 хоногт бүх цагийн түүхэнд нэгэн тодор тэмдэглэх амжилт гарсан Stephen Curry NBA-гийн түүхэнд энэ ер нь сагсан бөмбөгийн ер нь Америкийн сагсан бөмбөгийн түүхэнд анх удаага 4000 хоолын зан шийдэлтийг карьерт оруулсан анхны тоглогч болсон. Энэ бол одоо юу гэдэг нь магадгүй Steph л чадах амжилт, Steph шиг ийм шидэгч тогтоох амжилт. Тэгээд зүгээр энэ амжилт яагаад онцгой вэ гэдэг. За мэдээж анхны одоо Стефиг энэ цагаас хойш мистер 4000 гэж дуудал одоо яг нь ол зохиолтой байгаа шүү дээ. Яагаад энэ амжилт онцгой вэ гэхээр хараа Ray Allen одоо бүх цагийн жагсаалтын 3 дугаараар явж байгаа Ray Allen одоо ингээд номер 1 Reggie Miller одоо номер 1 байсан саяхан шүү дээ. Тэрийг ингээд Steph ивдэж ин Reggie Miller өөрөө тэр тоглолтыг очоо тайлбарлаж ин тэр цагаас хойш Стеф дахиад 1500 хоолын зан шийдэлд оролцсон байхгүй. NBA-гийн бүх цагийн шидэгчдийн Reggie Miller карьерт ерөөсө 2560 шийдэлд оролцсон бол Ray Allen 2900 шийдэлд оролцсон байхгүй. Тэгсэн чинь Ray Allen-аас даруй 1000-аар илүү болцсон байна шүү дээ. Энэ одоо би зүгээр ингэж асуух гэдэг. Энэ амжилт онцгой амжилт мөн. Гэхдээ энэ амжилтыг хэн нэгэн хизээ нэгэн цагт эвдэж чадах болов эсвэл Steph дээр энэ амжилт Will Chamberlain-ы 100 оноо шиг ингээд үлдэх болоо. Би бол эвдэх боломжтой гэж бодож байна. Яа тэгэхээр зүгээр Ray Allen одоо хин Reggie Miller одоо бусад энэ листэнд байгаа хүмүүсийн үед бол цагсан бөмбөг ондоо байсан тийм үү. 3 шиддэг одоо тооны хувьд бол хамаагүй бага байсан.
тэгээд үзэрээ одоо хүмүүсийн шиддэг тоо тэгээд хийдэг тоонууд нь хувьд нэг өндөр болсон болохоор явандаа яг энэ одоо чиглэл рүүгээ ингээл яваалах юм бол хүмүүс өшөө олон одоо юу гэдэг тоглогч нар сайн шиддэг тоглогч нар гарах болов гэж би миний хувьд бол бодож байна. Гэхдээ Стефен Curry ямагт одоо NBA-гийн түүхэнд pioneer те хамгийн анхны ин хийсэн хүн шүү гэдэг зүйлээр үлдэх бол тодорхой. Тэгээ энэ бол боломжтой юм шиг санагдаад байна шүү. Тэгээд хейт хийсэн гэж бодчихгүй шүү би зүгээр. Хүмүүс ингээд олон шидэд байгаа болохоор энэ боломжийн арай ихсгээд байгаа л гэж би бодож байна. Одоо чинь Уилтийн 100 оноо хизээ нэг өдөр эвдэгдэх болов гэж би жишээ нь хардаг байхгүй. Хизээ нэг өдөр эвдэгдэх болов. Гэхдээ яг энэ байдлаар бол одоо хэцүү л харагдаад байна. Гэхдээ Стефен Curry-гийн амжилт бас хизээ нэг өдөр эвдэгдэх хүмүүсгүй. Яг гэх юм бол түүнийг гаргасан жимээр одоо хойч үеийн явж байгаа шүү дээ. Trae Young одоо ингэ залуучууд ингээд явж байгаа те. Дахиад Америкт нэг юм 10 жилийн дунд сургуулийн хүүхдүүд нь Стефен Curry шиг шидэж илэн шүү дээ. Тэр хүүхдүүд дундаас чинь дараагийн 10 жилийн NBA-гийн тоглолч төрөн гарна те. Тэгэхээр энэ угаасаа лигт орж ирэхдээ нэг тоглолт нь 3-4 удаа оруулдаг тоглогч нар гарч ирэхийг үүсэхгүй. Гэхдээ шүү дээ. Стефен Curry одоо 16 дахь улиралдаа тоглож байгаа байхгүй. 2009 оноос хойш гөрөөд 16 дахь улирал тийм байна. 16 дахь жилдээ тоглож байгаа. 16 жил тоглохдоо нэг тоглолтод дунджаар 4 удаа 3-аас оруулах. Энэ бол энэ одоо гэдэг нь урт хугацаанд тогтвортой байсан. Дээрээс нь урт хугацаанд ийм бөмбөгний эрх мэдэлтэй байсан. Урт хугацаанд ийм одоо юу гэдэг нь тогтвортой оруулна гэдэг зөвхөн супер одуудын онцгой нэгнийл хийж чаддаг амжилт учраас яг ингээд харах юм бол эвдэж чадахгүй юм шиг. Зүгээр сайн шиддэг тоглогч байна. Одоо жишээ нь Trae Young бол Stephen Curry-гийн амжилтыг хамгийн одоо юу гэдэг эвдэх боломжтой ч гэдэг юм уу? Эвдэхэд ойрхон арга барилтай тоглогч гэж бодъё л да. Гэтэл Trae Young 16 жил Стефен Curry шиг юм бөмбөгний эрх мэдэлтэй ийм багийнхаа номер 1 лигт хүлэн зөвшөөрөгдсөн юм тоглогч байж чадахгүй юу гэдэгт эргэлзээдэн шүү дээ. Trae Young чи яг одоо ч хүндээ баг ажилгүй болчиход гайхаад байхгүй л байхааргүй байгаад байна шүү дээ. Ингээд хүлэн зөвшөөрөгдөхгүй ингээд багын ялдгүй нэ тэр. Тэгээ яг энэ доктортой байлаа. Жишээ нь LeBron James-ийн 22 жилийн доктортой тоглолтыг хэн нэг эвдэнэ гэж харахад бол одоо л хэцүү шүү дээ. Одоо хэцүү. Тэр бол хэцүү. Гарч ирэхгүй баг. Яг тэр шиг Stephen Curry дахиад хэдэн жил тоглох уу? Stephen Curry-гийн амжилтыг эвдэх хүн гарч ирэх үгүй юу? Бас бодгол асуудал юм байна. Бодгол хэцүү асуудал байна. Яг гэхдээ Luka Doncic бас магадгүй шүү гэдгийг ч одоо бас Luka Doncic бас нэлээд хонос нэлээд нэгч явж байгаа шиг санагдаад байна. Яг тий 16 жил тоглосон гэж гайхалтай. Тэгээд сүүлийн Steve Curry өчтөр Denver Nuggets тожигдсан. Тэрний дараа Steve Curry нэг зүйлийг амар олон удаа давтаж хэлсэн. Яагаад тожигдчих вэ гэсэн чинь Stephen Curry ядарсан байна гэдэг зүйлийг баг хэдэн удаа давтаж хэлсэн мэдгүй нэг юм дээр. Тэгээд өнөөдөр Milwaukee Bucks-ийн эсрэг тоглохгүй юм байлаа. Тэгэхээр яг энэ сүүлийнхаа хэдэн жил дээр л ирж байгаа юм болов уу гэж би бодоод байна л да. Одоо ингээд сүүлийн 15 тоглолтыг ингээд харах юм бол Warriors бол гайхалтай 14-1 гэсэн амжилттай явж байгаа тийм үү. Тэгэнгүүтээ гэхдээ л стил ингээд Stephen Curry-гийн юм дээр байсан, нуруунд дээр байсан гэж бодохоор айгүй хэцүү байгааз. Яг энэ хүний зөвхөн нуруунд дээр ингэж яваад ингээд 15 тоглолтын дараа ингээд ядраад ингээд сууж ийн гэхэр чинь бас л энэ хүний нөлөө энэ багт ямар их вэ гэдгийг бол харжлаа юм л да. Тэгээд Jimmy Butler ирээд ийм яригдана гэдэг чинь бас л асуудалтай юм шиг санагдав. Гэхдээ 15 тоглолтод хийсэн эдрийн амжилт бол үнэхээр гайхалтай. Одоо ингээд efficiency-гээр энэ хараад үзэх юм бол шүү дээ те. Зүгээр хүмүүсийн толгойг зүгээр нүд оройд байгаа. Энэ биш шүү sorry. Efficiency-г нь харах юм бол энэ бүр зүгээр ямар амар юм хийгээд байгаа юм байл гэж хардаад. Заавч энийг дахиад жоон байж байгаа уучлаарай. За тэгээ. Уучлаарай. Одоо энэ net rating-ээр 2. Сүүлийн одоо энэ 14-ний байдлаар шүү. 14 чи 4 хоног юм тийм үү? Net rating-ээр 2, offense-ээр 3, defense-ээр 2.
Тэг ингээ график дээр харахаар байна шүү дээ тий. Хиний дээр байна. Cavaliers, Milwaukee Lakers, Rockets, Minnesota OKC-ийн дээр байна шүү дээ тий. OKC-ийн дээр, Cavs-ийн дээр. Тэгэхээр энэ бол гайхалтай. Сүүлийн 15 тоглолт бол эдгээр бол үнэхээр гайхалтай тоглосон. Энэ стат бол үнэхээр тасарсан стат. Гэхдээ яг одоо ийм зүйлийн дараа одоо чинь доотлолт нь яг Timberwolves яг адилхан яваад байгаа ш. Ер нь нэг геймний наан цаана байгаа шүү дээ. Ингэж push хийж ядраа яаж яснаа буцаа плей-ин руу нь бол үнэхээр харамсалтай л зүйл юм шиг санагдаад байна. Тэгээд Timberwolves-ийн үлдсэн скежлд нь баг хамгийн амархан скежлүүдийн нэг байсан уу? Warriors-ыг хамгийн амархан нь хоостой. За тэрийг ингэж жоохон яриан дундуур харъя. Warriors-ыг хамгийн амархан байсан. Stephen Curry ядрахаас аргагүй. Энд ч одоо хараа одоо чинь манай Монголын лигийн хамгийн одоо юу гэдэг шилдэг оных нь 1980 оныхны хэлдэг байхгүй. Тэгээ яг өчигдрөөрөө би лиг үзээ сууж байхад ордонд одоо бидний энэ хэсэг нөхдийн донд юу болсон гэж аргагүй одоо энэ Томи Сеги эднэр чинь хөлн удаашрсан байлаа. Нас нь болцсон юм чинь гэж ярьсан байхгүй. Тэгээд тэр хүмүүс 89 оных байхгүй. 89 оны тоглож шин. Тэгэхээр Stephen Curry хэдтэй гэж 88 оных байхгүй. 88 оны тоглогч тэнд ингээд юугаад. Тэгэхээр бид нар насыг ингэж авч үзэх нь арай өөр юм шиг те. Тэнд 88 оны тэгж гүгээд 89 оных энд яагаад онороо ингэж хөгждөх хэвээр гэж талбай дээр чадахгүйгээр л ялгарх хэвээр болов гэж би хараад байгаа. Тэгэхээр Stephen Curry ядарч байгаа нь одоо энэ юм дээр харъя. Аргагүй хоо. Энэ 18-д Golden State хоёр явж байгаа байхгүй. Warriors явж байгаа байхгүй. Тэнгүүтээ 28-д Minnesota. За Minnesota-гийн хамгийн хэцүү учраа нь бол Denver-тэй нэг, Milwaukee-тэй нэг, Memphis-тэй нэг, Indiana, Detroit ингээд болоо. Тэгээ бус нь бүгдээрээ play-in-ээс гараа явцсан. Play-in хүмүүсг бол play-in-ээс гараа явцсан багууд угахдах байхгүй. Хин Golden State болохоор Lakers-тэй, Rockets-тэй, Denver-тэй, Memphis Bucks, Clippers гэсэн хэцүү. Бас байна те. Тэгээ дээрс Phoenix ч байна. Яг зөв. Тэгэхээр энэ хоёрын одоо юу гэдэг нь 6 дахь байрны төлөө өрсөлдөөн бол нэлээд гоёлох юм шиг санагдаад байгаа шүү дээ. Тэгээд яг ийм үед ингээд Stephen Curry ядарсан гэж би зүгээр Steve Curry хэд амар олон удаа давтаж хэлээд байгааг нь л би зүгээр жоохон яагаад байгаа шүү. Жоохон санаа зовж хүлээж аваад байгаа шүү. Тэгэхдээ нэг тийм санаа зовоод авах зүйл биш уу. 1-2 хоног амархад л тэгэл сэрэгчгүй л үү. Нэг тоглолт өнжүүлээд. Уусаа Стефиг ингээд алуулах минутын баг болох га тэгээд уусаа ингээд нөгөө өнгөрсөн жилээс эхлээд ийм нөгөө тоглолт Монголд өнжүүлдэг одоо тэр нөгөө ямар менежмент гэдэг лээ. Load management руу шилжүүлээд эхэлсэн шүү дээ. Тийм тэгэхээр тэрэн рүү явцсан нь эн чинь одоо плей-офф руу ойртож байгаа үе шүү дээ. Тэнгүүт энэ үед чинь бүр ингээд хүн ийм байдалд орно гэдэг чинь харих хэцүү байхгүй. Уул нь бол энэ үед чинь харин амарж явах хэрэгтэй байсан үед чинь ингээд 15 тоглолт ингээд push хийгээд ядраач нь гэдэг чинь аяга буруу асуудал байхгүй. Зөв миний бодлоор. Тэгээд юу гэж хэлэх гэж байлаа. Би хараа яг наад асуудал дээр чинь нэг зүйлийг бодсон. Наад асуудал чинь дэм үгүйс гараг байхгүй. Би нөгөө өмнөх дугаар дээр хэлжсэн LeBron James 5 дахь жилдээ дараалан 3 дугаар сарыг гимтлийн улмаас өмжиж байна гэж. Тэгээ плей-оффт яагаад ингээд LeBron ингээд нөгөө сайн тоглоод ингээд бүсийн финал хүртэл яваад байна нэг гэхээр 3 дугаар сард буюу яг нөгөө тоглогчдын ачаал авдаг байл LeBron гимтчээ тэр нь өөрт нь баг зол болчиход байгаа байхгүй. Согорсон биш завшчаад байгаа байхгүй. Тэрэн дээр чинь 2 хоног баг сар амарч ороод ирэх чинь 0-ээр чүч орж ирнэ үстэй. Нөгөө нэг сар ингээд тоглолцсон өвчнөөсөө тасралтгүй тоглолцсон тоглогч нарын хажууд хамаагүй л ирч хүчтэй байна. Тэгэхээр энэ одоо энэ Lakers-ийн авж байгаа энэ Rui Hachimura, LeBron James эдгээр гимтлийн улмаас ингээд амарч байгаа Lakers баг сайнаар нөлөөлөх болов гэж би хөвдөө хараад байна. Ягаад энэ үед ингэж яагаад гэдгийг яагаад ингээд онцлоод байна гэхээр харалтаа. Ийм үед тэгээ Denver Jokic-ыг амраацсан, Murray-г амраацсан үед тэгж тоглоод хож идэж байна гэдэг чинь энэ багийн хувьд асуудал واخгүй. Яг одоо чинь байрны төлөө наан цаана орж байгаа юу чинь хэцүү. За наадхан дээр чинь би харсан үнцгэлээ. Warriors
хоёлоо сая энэ сэдв юу гэж хэлсэн гэж Стефен Curry бүх цаг үеийн хамгийн агуур шидэгч номер 1 шидэгч энийг эвдэхгүй юу? Магадгүй эвдэхгүй байх гэж ярьж байна. Энэ хамгийн агуу шидэгчтэй багийг би одоо юу гэж тодорхойлох гэдэг нь гэхээр Warriors шиддэггүй баг болчихжээ л гэж тодорхойлох гэдэг. Энийг би бүр яг Denver дээр өөртөө энэ миний хийсэн урьдчилан дүгнэлт байхгүй юм. За Kuminga ирэхээр яах вэ гэдэг хоёлаа бүр ярьжсэн да энэ бол бүр шиддэггүй байхгүй. Үнэхээр яг үнэн тооцоолж байна. Draymond Green, Jimmy Butler, Jonathan Kuminga дээрээс нь хамгаалтаа бодоод Gary Payton гарч хинэн 3-аас шидэх юм бэ. Арга ядаа Jimmy Butler шидлээ. Jimmy Butler солилцооноос хойш ирснээс 26 удаа 3-аас шидсэнгүү 5 нь орж ийн гэв. 20% шидэж ийн. Тэгээд 26 шидэж ийн гэдэг чинь би бас бүр болоо шүү дээ. Нэг тоглолтод 2 шидчихэд байгаа юм байж гэж харж илаа. Тэг Draymond Green хэдэн хувьтай шийдвэрлээ. Gary Payton хэдэн хувьтай шийдвэрлээ. Яг ингээ Warriors нэг бидний мэддэг Warriors, агуу Warriors, ялдаг Warriors бол 3-аас их шидэж талбайг их задлдаг. Тэрэн дээр Green тоглодог байсан Warriors тань. Одоо болохоор яагаад Denver Nuggets-ийг ялаагүй гэж? Яагаад тэгвэл 3-аас шидэхгүй байгаа учраас будагтай талбаар тэд нар дайраад будагтай талбаар дайрах болгонд дайрсан довтлогч болгоно өөрөөсөө өндөр хүний эсрэг довтлох хэрэгтэй болсон. Тийм учраас Warriors энэ тоглолтод 20-с дээш бомбог алдсан. Тийм учраас маш хэцүү амаргүй байдлуудаас юу гэдгийг шидэж исэн, довтлж исэн, бомбог алдчихсан. Michael Porter Jr, Aaron Gordon, за тэр Payton, одоо тэр Chancha эдгээр чинь өндөр шүү дээ. Тэг яг өндөр багийн эсрэг болох Warriors чадахгүй байгаа байхгүй юу? Өндөр багийн эсрэг 3 шидэгч ирнэ амаргүй шүү дээ. Өөрөөс нь өндөр хүмүүс ингэ гараа өргөө хамгаалаад гарчна. Тэг би бол Warriors шиддэггүй баг болчихжээ. Тийм учраас айгүй их энерги зарцуулж төрөг орж давталж байна. Jimmy Butler бол мэдээж ойлгомжтой. Гэхдээ Jimmy Butler хийдгэл хийж байгаа. Steve Kerr яагаад шиддэггүй болгоод байна гэхээр Barry Hill-ийг жишээ нь тоглуулчих гэхээр Warriors хамгаалтгүй болчих гээд байгаа байхгүй. Тийм учраас хамгаалтаа бодоод Gary Payton ингээд мөдийг гаргаад ингэхээр шидэхгүй баг болчиход байгаа. Тэгээд одоо яах ч аргагүй юм биш. Green, Jimmy Butler, Kuminga шидэхгүй. 3 шиддэг тоглогч төрлийн. Үгүй шиддэггүй гэж яриад байгаа нь одоо үеийн сагсан бомбогт энэ тоглогч нарыг суул орхиж болохгүй тийм тоглогч нар биш байхгүй. Магадгүй 40%-аас ер нь бол 40%-аас дээшээ шидэхгүй бол ер нь бол average баг. Тэгээ average чинь бараг шиддгүүдээ л орох гэдэг байгаа байхгүй. Одоо чи ингээ харалтаа. За энэ Quinton Post айгаа цөөхөн шийдсэн болохоор ингээ хамгийн их хувьтай гараад байгаа. Гэхдээ Stephen Curry 39%-тай, 39.4. Тэгээ Moses Moody 39.4. Тэгээ тэрнээс доош ер нь ингээд за Andrew Wiggins байхгүй, D'Antoni Melton байхгүй. Anderson байхгүй. Тэгээ Barry Hill дээр 3.36% гэдэг чинь нь шүү дээ. Энд чинь зүгээр л лиг average байхгүй. Яг сайн шидэгч яг тодорхойлт бол биш байгаа байхгүй. Энэс доош ийм байхаар ч нугасаа энэ багт 3-аас шидэлтийн хувь маш их хэрэгтэй. Тэгээд гол Warriors-ийн систем нь 3-аас шиддэг систем шүү дээ. Тийм үстэй. Тэгээд тэр нь одоо ийм доор болчоор бас хэцүү л юм шиг санагдаад байгаад байгаа юм л та. Яг тэгээ хоёлоо тэгээ ярьжсэн шүү дээ. Одоо Moses Moody Kuminga ирсэн бол Moses Moody чинь ийм сайн 3-аас шидчихсэн хүн ээ. Яах юм гэдэг чинь нэр одоохондоо бол Kuminga сэлгэнээс гаргаад байгаа юм шиг л тэ. Дөнгөж юунаас ирсэн болохоор. Гэтэ яванда гарна гэх юм бол асуудал байгаа ч тэ. Ийм сайн шидэгчээ сэлгэр рүү суулгана гэхээр. Тэгээ зүгээр сая Denver Nuggets-ийн эсрэг л тим тоглолт гаргачлаа. Тэрнээс одоо чинь өнөөдөр Milwaukee Bucks бол маргааш өнөөдөр Milwaukee Bucks. Би Milwaukee Bucks-ийн тэр удаан хөтөлбөрийг бол Golden State Warriors жинхэнэ шийдгэнэ гэж харж байна. Тэгээд Brook Lopez-ыг тэгж том алхаж удаан алхахыг хүлээгээд байж идэг Warriors-ийн систем, Warriors-ийн шидэгч гэж юу аах вэ те. Тэгэхээр Denver бол сая үнэхээр Nikola Jokic, Jamal Murray хоёрыг суулгаад би Denver буугаад өчлөөдөө хилээ гаргачлаа гэсэн чинь нөгөө талд харнаас та Aaron Gordon, Michael Porter Jr, Russell Westbrook хоёр жинхэнэ аваа явцсан шүү дээ. Өндөр багийн эсрэг Warriors тоглоход амаргүй хэвээрээ байгаа юм байна. Дээрээс нь шиддэггүй баг болцсон юм байна. Гэхдээ тэдний энэ одоо тоглож байгаа тоглолтыг үүсэх аргагүй сайн тоглож ийн өнгөрсөн хугацаанд тэд New York Knicks энэ олон дараасан хожилдоо ямар багууд байсан. New York Knicks-ийг 2 удаа хоцсон байна. Sacramento-г хоцсон байна. Энэ муу багууд бол бас биш шүү дээ тий. Гэхдээ бас тийм сайн хуваар юу гэдэг хүнд хуваар бол угаасаа баггүй. Charlotte-тай, Dallas-тай гэд багууд байсан. Milwaukee-г хоцсон, Chicago-г хоцсон гэд. Ер нь бол
яг тийм муу хуваар биш, тийм сайн хуваар биш. Гэхдээ энэ хуваард, энэ дундаж хуваар дундаас айгүй сайн гарч ирээд угаасаа efficiency-гээр лигийг тэргүүлж штэ. Тэгэхээр Warriors хийх ажил бас байна. Дээрэс нь амаргүй хуваар тэднийг бас хүлээж байгаа. Би Warriors-ийг айгүй амархан хуваартай гэж бододсон чинь буруу бодоо яваадсан юм шүү дээ. Манай ахалт гэсэн л дээ нэг том толгойдаах манайх шиг амархан хуваартай байхгүй гэсэн чинь бас тийм амархан биш шүү. Яг ард нь байгаа нэг баг хамгийн амархан байгаа шүү дээ. Лигийн 28-д байж байгаа гэдэг чи. За тэгээд гэхдээ яг Warriors-ийн хувьд defense бол сайн байгаа. Нэг магтагц бол defense үнэхээр сайн. Будагтай талбайн тоглолт бол маш сайн болсон Jimmy Butler ачаар. Би нэг юм хэлэх гэсэн. Jimmy Butler-ыг бид нар ингээл Miami-д ингээд драма үүсгээл ингээд янз бүрийн хов живэнд оролцолтол ингээд яваад байсан болохоор нь бид нар ерөөсөө сайн тоглогч ямар юу одоо нөгөө impactful тоглогч вэ гэдэг ерөөсөө мартчихад байж л та. Тэгээ дээрэс нь хийтэд байсан болохоор бүх нөгөө кредит нь Spoelstra-д байсан. Spoelstra плей-офф сайн, Spoelstra final сайн гэж яриад байдаг болохоор бид нар Jimmy Butler-ыг юу мартцсан юм. Үнэхээр Jimmy Butler бол Warriors-ыг бол шал ондоо төвшөнд авчиж байгааг бол бид нар нүдээр харж. Тэгэхээр Jimmy Butler үнэхээр сайн баг. Тэр бас хэлэхгүй бол болохгүй. 100% санал нэг наадхан дээр ч юм үнэхээр 100 удахгүй ярих сэдвүүдээр цэнийг батлнаа. Social Pay Junior application-д шинээр найзаа ураад NBA-ийн тоглолтыг дэрэгдээс нь үзээрэй. Урилга хүлээн авсан найзтай нь аппликейшнд амжилттай бүртгүүлсэн тохиолдолд танд болон таны найзад суулааны эрх олгох болно. Харин суулаагаараа гарын бэлэг эсвэл NBA тоглолт үзэх эрхийн азтан болох боломжтой. Social Pay найзаа ураад NBA-ийн тоглолтыг дэрэгдээс нь үзье. Social Pay найзаа урья. Game Point podcast үргэлжлэж байна. Подкастын ивент тэтгэгчээр Social Pay ажиллаж байгаа. Найзаа ураад Social Pay Junior-т найзаа ураад NBA-гийн тоглолтыг ордонд нь үзэх суглаанд оролцоороо та өргөцсөн найз болон өөрсөнд хоёулаа суглааны хэрэгтэй болох юм шүү. Мөн суглаанаас гадна өөр олон бэлгийг Social Pay голомт банк 30 жилийн хүрээнд гаргаж байгаа гэж. За бидний дараагийн ярилцах сэдв маань одоо юу гэдэг яг сони ярьжсэн багтай холбогдно. Golden State Warriors багт Jimmy Butler очоод тэр багийг чанартай болгоод тэр багийг хамгаалтаараа ямар лигийн шилдэг болгож байгаа вэ? Сүүлийн 15 тоглолтод ямар гайхалтай байгаа талаар ярьж байгаа бол яг эсэргээрээ Jimmy Butler-ыг явуулаад Miami Heat баг тэнд яаж унж ийн вэ гэдэг талаар ярилцъя. Яг одоо Jimmy Miami Heat баг 8 тоглолт дараалан ялагдчихад байна. Сүүлийн 19 тоглолтынхоо 15-д нь ялагдчихад байна. Энэ багт яг юу тохиолдож байна? Уг нь энэ багч нь Bam Adebayo байгаа, Tyler Hero байгаа, Eric Spoelstra байгаа. Ганцхан Jimmy Butler гэдэг хүн л явсан шүү дээ. Тэгсэн чинь Jimmy Butler-ийн нөлөө ийм их байв уу? Цааш нь ер нь Miami Heat баг яах юм бэ? Суперстар алга. Нөгөө NBA чинь Star Driven League гэдэг шүү дээ. Суперстарууд нь л авч явдаг байхгүй юу? Ер нь бол. Тэгээ бид нар ч нэг одоо нэг цалингийн одоо гэрээний ингээл хилцээр мэлцээр болонгот яагаад старууд нь ингээд одоо юу гэдэг те гэдгийг одоо бид нар энэ дээр харж байгаа байхгүй. Яагаад Jimmy Butler энэ дээр чи мөнгө авъя гэдэгээс нэг одоо ингээд харж шít. Үнэхээр Jimmy Butler гэдэг хүний импакт нь тийм их байсан юм байна. Яг түрүүний сегмент дээр хоёлаа ярьжсэн. Тэгээд бид нар Miami Heat сайн явангууд Miami Heat-ийн culture сайн байна, Spoelstra лагвент гэж яриад байсан болохоос яг ингээд ийм хов индивидуал дээр нь бид нар ерөөсөө ярихгүй Jimmy Butler яг одоо нөгөө таарсан одоо юуг нь өгөхгүй л байсан юм шиг магтаалын өгөхгүй л яваад байсан юм шиг санагдчихээн л да яг одоо ингээ харахаар. Тэгэхээр яалтчгүй Jimmy Butler-ийн одоо юу бол хов нэмэр бол Miami Heat үнэхээр өгүүлэгдэж байна. Тэгээд уул нь бол Miami Heat Jimmy Butler нэлээд сайн ирээдүйтэй од тоглож авчиг гэж би хүссэн боловч тэр зүйл болоогүй. Тэгээ Andrew Wiggins-ыг авсан. Andrew Wiggins бас бидний одоо харж байсан бидний боддог хүлээдэг Andrew Wiggins биш болсон юм шиг санагдаж байна. Үнэхээр энэ багийг бол багт очиод бол нэмэр болж чадахгүй нэг жаргад шүү дээ. Ер нь Andrew Wiggins тоглож байгаа мó гэж би одоо Miami Heat-ийн тоглолтыг сүүлүүд үнэхээр яг тогтож харсан зүгээр тойм хараа яваад байгаа. Andrew Wiggins тоглоод
өмнөх тоглолтод тоглоогүй тэрний өмнөхөд тоглосон. Тэгээд Талбайдар байгаа үг нэг Wiggins нэг яг гэр бүлийн асуудалд орсон нэг жилээ Талбайдар ингээ байгаа үг нь мэддэхгүй 30 минут тоглосон болсон 10 он авахгүй яваад байдаг ус яг л team Wiggins-ыг харсан байлаа. Тэгээд өстө чиний хэлдгээр супер одгүй болсон юм. Гэхдээ Miami Heat ч одоо ингэсэн шүү дээ. Сая Jimmy Butler-ыг байхад Jimmy Butler-ыг багийнхан 3 болгоод Tyler Hero-г 2 1-р хүн болгоод Bam Adebayo-г 2-р хүн болгосон шүү дээ. Jimmy Butler-ыг байхад. Тэгсэн чинь одоо 3-р хүн байхгүй болчихгонд ийм амар том нөлөөтэй байна гэж юу? Би одоо гайхаад байдаг шүү дээ. Tyler Hero яагаад 1 номер гэдгийг би гайхаад байдаг шүү дээ. Гэхдээ Miami Heat тэгж тодорхойлоод шүү дээ. Гэхдээ харин тийм Tyler Hero number 1 байхаар энэ баг энэ явах нь аргагүй шүү дээ ер нь бол. Юусаа би уусаал гайхаадсан. Яагаад Bam Adebayo чинь number 1 байх хэрэгтэй. Тэгсэн чинь Tyler Hero number 1. Тэгээ Bam Adebayo ингээд хоёроор тоглоно гэд мэдгүй. Надад бол ерөөсөө анханасаа явж байгаа одоо юу нэг сонь санагдаад байсан. Уусаа тэгээд харагдчихлаа л да. Tyler Hero бол миний хувьд бол шүү дээ. За боли хитийн фэнүүд үзчихвэл уучлаа. Гэхдээ Tyler Hero бол надад бол хитрхээ overrated үнэлэгдсэн юм шиг санагдаад. Яг энэ production биш тэ нэг хүн амар хямдхан хийж байгаа бид нар цаашдаа ярина гэдэг зүгээр. Миний хувьд бол авж байгаа цалиндаа одоо энэ жил 29, дараа жил 31, тэрний дараа жил 33 гэдэг нийтдээ 93 саяыг Miami Heat-ээс 3 жил даван. Тэгээ эндээ хурж тоглохгүй байгаа л гэж бодож байна. Яг хоо нэг Miami-д авах юм нь шүү дээ тэ. Бас удаан хугацааны тийм айхтар хэцүү салмаар байгаа гэрээ бол нэг байхгүй юм байна дөө яг ингэ харсан чи. Энэ жил бол одоо ингээд угаасаа худлаа. Дараа жил expiring contract зөндөө байна л да. Terry Rozier байна. Duncan Robinson байна. Эдрийг янз бүр нэг юм болгох юм шиг санагдаад байна. Хэрвээ GM сайн ажиллаж чадвал. Тийм бос тэ. Тэрнээс яг ингээ харах юм бол эх жилийн цалин 178 сая болцсон. Яг одоо байгаа бүрэлдэхүүн тэр чигээр байхад. Тийм. Тэгэхээр энд одоо байгаа бүрэлдэхүүнээр солилцоо 8 хийж чадахгүй бол яг энэ баг эх жил ирнэ. Яг одоо үзүүлж байгаа тоглолт тэр чигээр хайлт гарч ирнэ. Би тэгээд Jimmy Butler явснаар Miami Heat юугаа алдсан бэ гэсэн чинь супер одынхон ур чадварыг алдахаас гадна хамгаалтаа алдсан юм бэл. NBA.com руу ороод би Miami Heat юугаа алдсан гэдэг урч нэлээд их ухаж үзлээ. Тэгээд яг юугаа алдсан бэ гэсэн чинь бүх одын тоглолтоос өмнө гээд аваад үзээ л да. Бүх одын тоглолтоос өмнө Miami Heat хамгаалтаар хийддсэн бэ гэсэн чинь нэг тоглолтод defensive rating-ээр 100 довтлогоо бүрт алдж байгаа оноо 112 оноо буюу хамгаалтаараа лигт 10 дугаар байранд байсан юм бэл. Тэгээ одоо сүүлийн 15 тоглолтод яасан юм бэ гэж харсан чинь oh my god энэ нэг хүн явхад ингэж их өөрчлөгдөв юм уу зүгээр энэ багийнхаа хамгаалтыг явуулсан юм байна штэ гэж харсан байхгүй. Одоогийн байдлаар Miami Heat хамгаалтынхаа рейтингээр negative team 18 дугаар байранд явж байна. 18 дугаар байранд. 18 дугаар байранд явж байгаа баг гэдэг нь хамгаалтгүй баг гэсэн үг шүү дээ. Хамгаалтгүй. Гэтэл Jimmy Butler ийм л амар нөлөөтэй байгаад байсан юм байна. Тэгэхээр мань хүний одоо юу гэдэг чиний нөгөө кредитийн Jimmy Butler өгөө гэдэг яг үнэндээ тэрэн дээр санал нэлж байна. Гэхдээ би Miami Heat Jimmy Butler-д гэрээг нь өгөөгүй одоо ч сайн үйлдэл хийсэн гэж бодож л байгаа л да. Энэ зүүн одоо юу гэдэг тэрнийхээ үр шимээр Tyler Hero Bam Adebayo хоёр дахиад нэг сайн хамтрагч аваад ирэхийг үгүйсэхгүй шүү дээ. Тийм учраас энэ удирдалтаа бол ингээд энэ байдлаар явсаар бол дуусах юм шиг байна. Тэгээ би гарааны бүрэлдэхүүнийг харлаа. Highsmith, Hammy Hackers, Duncan Robinson, Tyler Hero, Andrew Wiggins байхгүй тавтыг тооцож Bam Adebayo. Хоёр шидэгч. Хоёр дундаж төвшний одоо хамгаалагч Hammy Hackers Highsmith. Тэгээд Bam Adebayo. Хэн найруулах вэ? Хэн оноо авах вэ? Тэ? Хэн Duncan Robinson, Tyler Hero хоёроос бол хамгаалтыг тэгж өндрөөр харахгүй. Тэнгүүд Hammy Hackers Highsmith хоёроос довтлохоо тэгж өндрөөр харах хэрэггүй. Ингээд яг нэг ийм баг болцсон юм байлаа. Тэгээ Wiggins-ийг үгэнд би очиод их сайн тохироод багийн лидер болоод ингээд явчих болов гэсэн чинь Wiggins нөгөө нэг сакс тоглох хүсэл ирмэлтлээ алсан гэдэг юм байдаг шүү дээ. Нөгөө Larry Sanders гэдэг тоглогчийг санаж байна ингээд том гэрээ өнгөтэй ингээд шууд сакс тогломоор санагддаг тийм санагдмаарг болоо суучдаг. Wiggins ингээд авраг авсан багаас юм Warriors ингээд Miami татсан чинь тэгмээргүй болцсон юм уу эсвэл ингээд гинтэлтэй байгаад юм. Нэг тоглоод нэг тоглохгүй байгаад юм. Мэдгүй ойлгохгүй юм бэл. Miami
одоо нөгөө нэг Эрик Сполстра очоод Жими Батлер очсноос хойш Майами Хитийг үргэлж контендеруудын тоонд ингээд оруулах гэдэг чинь яг бол энэ багш Жими Батлертай Баймад Бой таамд 2 удаа финалцсан баг учраас үргэлж тийм хүлээлт байдаг. Одоо тэр хүлээлт бол аль биесээр дууссан юм байлээ. Одоо яг одоо Майами Хит баг 10 дугаар хэрэнд явж байна. Бүр доош унах уугүй юу гэдэг асуудал хүртэл яригдж байна. Тэгэхээр доош унаад ямар ч юу гүйлтэй хэрэггүй л дээ. Яг тэгэхээр драфт пик байхгүй нэгдүгээрт. Одоо ингээ харахад ер нь бол ребилд хийх цаг юм болцсон юм шүү. Баймад Бой Тайлер Хиро энэс илүү дэше өсөх үү? за чи тэгээд баг болгоны ребилд хийх гэдэг шүү. Гэхдээ бодлоо. Баймад Бой Тайлер Хиро яаж одоо ингээ цаашаа явах. Юу нэмэх юм? Одоо энэ дээрс юу нэмэх юм? Ингээ бодлоо. Сая чиний хэлсэн тоглогчдыг явуулаад нэг юу аваад үзье л да. Тэгэл болохгүй. Нэг одоо. Тий. Нэг од. Энэ зургийн сул. Тэгэхээр яг шал ондоо. Тэгэхээр Тайлер Хиро, Баймад Бой гэдгээс Бадбой 1-2 гэдгээс шал ондоо direction руу явж ижил тэр баг амжилт үзүүлэх гээд байгаа шүү дээ. Хэрэв энэ хоёр дээр Тайлер Хиро нэгээрээ Баймад Бой хоёроор гэх юм бол энэ баг энэ хүрээл зогсож байгаа шүү дээ. Цаашаа яаж сайжрах ямар ч юм байхгүй юм шаарддаг байна. Тийм бид нар харж штэ. Энэ одоо нэг би сүүлийн 15 тоглолт, сүүлийн 19 20 тоглолт чинь яг энэ одоо чиглэлд явах юм бол ямар потенциалтай юм гэдэг хангалттай харж байгаа учраас Майами энэ 100 тэр чиглэлээ өөрчлөх гэж оролдох واخ уу. Тэгээ энэ жил драфтын ирэх байхгүй маань 25 оны Warriors-ийн ирэх байгаа юм байна. Гэхдээ тэр нь protected. 1-ээс 10 protected. 11-ээс дээшээ гэхэр чинь Warriors хэрвээ ингээ энэ байдлаараа 6-аараа плей-офф орох юм бол 1-ээс 10 дотор бол орохгүй хөө. Тэгэхээр Warriors-аас бол юм ахгүй юм шиг санагдаж байна. Тэгэхээр бол энэ жил эргэцэл бол мэдгүй нэг актер удаан хүлээгээд ирэхгүй зүгээр энэ expiry and Trey Rozier болон Duncan Robinson хоёрын гэрээг нэг тийш нэг хөдөлгөөл юм даа л гэж харж байна да. Өөрч тоо нэг хөөц 50 даа. Майами тий. Майами Хит одоо зүгээр энэ Майами Хитийн 8 дараалсан ялагдaltaд дунд биш тийм. Сайн багууд олон байгаа. Тэрийг бол ойлгож болох тал та. За энэнд бол угаасаа ингээд ур чадвар хүрхгүй байгаамаа. Энд нэг ингээд хожигдж байгааг нь ойлгож болох талтай. Гэтэл биш тийм. Тэрэн дунд Brooklyn Nets, Charlotte Hornets хоёр яваад байгаа юм. Тэгэхээр ч одоо энэ хоёрыг хожихооргүй баг болчиход байна гэсэн үг. Уучлаарай. Brooklyn Nets биш юм байна. Chicago Bulls, Charlotte Hornets хоёр байгаа байхгүй. Тэгээ энэ жишээ нь 3 дугаар сар гарснаас хойш хоцсон ганц тоглолт нь юу гэж Washington Wizards-ыг л хоцсон. Өөр бусад бүх багуудад хожигдсан байгаа даа. Хуваарч чанга таарсан юм байна. Detroit-ыг бол одоо муу баг гэж хэлэхгүй. New York, Detroit, Houston, Memphis, Boston, Clippers, Cleveland, Minnesota, New York. Гэхдээ энэ дундаас Chicago, Charlotte, Washington 3 бол хожичмаар байгаа байхгүй. Тэгэхэд л хожичихгүй байгаа нэг зүйлийг илэрхийлж байна одоо. Энэ хожигдол цаашдаа их олон доогоор үргэлжлэх юм болоо даа л гэж харагдаж байна да. Гэтэ үлдсэн скежл бас гайгүй юм байна уу эн чинь 26-ад явж штт. Тэгэхээр ямар ч нэг плей руу орчих. Нэг бүр плейндээ бол байгаа л юм шиг байна. Хамгийн гоё нь Warriors-тэй нэг тоглож байгаа юм. За энэ гоё тоглолтыг үзмээр байна да. Jimmy Butler Miami Heat-ийн өөдөөс хэдэн оноо авах вэ гэдэг бол надад үнэхээр гоё. 40-с дээш юу. Жинхэнэ үшээ авалтын тоглолт болох байхаа. Тэр бүр одоо шууд баг үнэртэж шүү дээ. Үнэр нь тэр тоглолтын үнэр нь зүгээр Jimmy Butler гасцсан. Jimmy Butler 40-с дээшээгээд орчил яадаг юм байна. Тэгэхээр гоё тоглолтууд байгаа юм. Тэгэхээр Miami Heat бол энэ жилдээ бол яг плей-инд байх юм. Харин дараа жил ямар нэгэн солилцоо 8 хийхгүй бол энэ баг яг чиний хэлдгээр яг л буцаад ирэх нь тэгэл бас л плей-инд л байх болов. Тэ. Санал нэг байна. Бид яаж сүүлийн сэдв ESPN гарсан нэг одоо ирслэлтэй холбоотой хөө Алдарт Стивен A. Смит өчигдөр болсон тоглолтын дараа Lakers San Antonio Spurs-ыг хоцсны дараа юу да ESPN-д юу гэж хэлсэн бэхээр яг одоо байгаа лигт байгаа 30 багийн баг дотроос шилдэг 3 дахь тоглогч гэж байдаг шүү дээ. Шилдэг 2 биш шилдэг 3 дахь тоглогч дундаас хамгийн шилдэг гэж тодорхойлсон байхгүй. Багийнхаа 3 дахь лидер дундаас хамгийн шилдэг гэж тодорхойлсон.
Чи энтэй санал нийлэх үү? Austin Rivers одоо байгаа 30 багийн хамгийн шилдэг 3 дахь хүн. 3 дахь лидер. Derek White орж байгаа болов. Derek White орох юм болоо. Derek White-ийн хоёр л нөгөө Pritchard 240 оноо Portland Trailers-ийг авлаа гэж боо юм болоодсэн шүү дээ. Austin Reeves, Dalton Knecht 30 оноо Denver Nuggets-ээс талбай дээр. Тэгэхээр бас ярина шүү дээ. Гэтэ яг Austin Reeves яг би шүү дээ ингэж л хэлмээр байна. Austin Reeves шүү дээ NBA-д байгаа хамгийн ашигтай гэр гэж хэлмээр. Austin Reeves-д төлж байгаа мөнгөнд одоо цалинд Lakers бол хамаагүй 2-3 нуглаад авч байгаа би гэж бодоод байгаа байхгүй. Одоо ингээ хараа л та. Би түрүүн Tyler Hero хэлээд Tyler Hero яг ингээ number 1 муу юм. Tyler Hero шиг баг яг Tyler Hero чүчүүд илүү л байгаа юм л да. Яг тэгэхээр бөмбөгний мэдл хамаагүй илүү. Тэгтээ ингээ харангуйтай шүү дээ. Баг адилхан муу бас тэ. 16-аар нь Tyler Hero 30 саяг авч байгаа. Тэнгүүтээ Austin Reeves 13 сая лээ 12 сая. Тэгээ тэнгүүтээ ийм production үзүүлж ийн гэдэг болоо шүү дээ. Яалч яах вэ? Тим ярианд орохоос аргагүй байхгүй. Гэхдээ шүү дээ. Austin Reeves-ийг би зөвөр нэг юм л хэлэхэд 30 багт ийм сайн контракт, ийм сайн гэрээ байхгүй л гэж би хэлмээр. Контракт явд тийм байна. Гэхдээ зөвөр чи одоо Lakers-ийн фэн гэдгийг авч хаяад Steve Naismith-ийн хэлсэн Austin Reeves NBA-ийн багуудаас шилдэг 3 дахь лидер нь мөн үү биш үү гэдэгт хариулаад гаж. Зөв одоо мөнгө хичгээр харин Lakers фэн болчих гэдэг л дээ. За би бол бодъё л доо. Харин ингээ бодъё. Одоо ингээ багуудыг бодъё заяа. За Cleveland Cavaliers. За OKC-г бодъё. OKC-г бодъё. Тэнгүүтээ OKC-ийн Alexander, Jalen Williams тэгээд Chet Holmgren шүү дээ. 3 дахь нь Chet Holmgren. Тийм. Chet Holmgren хэлсэн. Chet Holmgren, Jalen Williams. За тийм Jalen Williams бол тийм. Jalen Williams Austin Reeves хоёрыг Boston Celtics-лэр Jason Tatum, Jaylen Brown, Derek White зү. Derek White-аас илүү гэж юм. Cleveland Cavaliers дээр харигцсан бас. Darius Garland, Evan Mobley, биш уучлаарай. Donovan Mitchell, Evan Mobley. Тэгээд Garland. Garland-аас илүү юу? Garland го. Garland 3 дахь гэж юу? Garland ч 2 хэм 3 дахь юм. Mobley нь 2. Би бол Mobley 2 шүү дээ. Сая хараа. Cleveland Cavaliers-ийн нэг хожлын цувал хаана үрээд зогссон гэж Evan Mobley тоглох амрангуй зогссон шүү дээ. Тэ? Orlando Magic эсрэг Evan Mobley тоглох байсан чинь зогссон шүү. Тэгэхээр Evan Mobley багийнхаа номер 2 авах. Тийм учраас Evan Mobley нөө гэрээ ингээд юу яагаад гэдэм байлаа шүү дээ. За Warriors дээр 3 дахь лидер гэхээр одоо Jonathan Kuminga. Jonathan Kuminga самбаг илүү уучлаарай зүгээр. Phoenix дээр Devin Booker, Kevin Durant, Bradley Beal. Bradley Beal-с илүү тоглож байгаа. Bradley Beal-с хамаагүй илүү тоглож байгаа. Яг үндэ наадхан дээр ч юм бол 100% санал хэлж. Bradley Beal одоо бүр сүүлдээ энэ жил бол би дэлхий дээр хамгийн аз жаргалтай хүн болсон явж илээ шүү дээ. Аха. 10 оноо. Denver Nuggets. Тийм. Denver Nuggets бодоод үзэхээр багийн 3 дахь лидер нь Aaron Gordon, Michael Porter Jr. Michael Porter Jr. Aaron Gordon юм лөө. За Aaron Gordon гэж бодох л юм. Aaron Gordon-с илүү юу? Энэ жил бол илүү байгаа гэж би хэлээ шүү. Aaron Gordon айгүй олон тоглолт өндсөн. Тэгээд уусаа тоглолт бичлээсээ ирээд нэг актер тийм сайн байгаа юм шиг санагдахгүй. Тэгэхээр би бол энэ жил бол сайн тоглож байгаа л гэж л. Яг нөгөө найруулах талаасаа бөмбөг эзэмшээд баг өдөртөө явдаг талаасаа бол харах юм бол тийм. Гэхдээ Aaron Gordon л өөр олон зүйлээр багтаад асуултдаг. Өчтөрийн тэр хожлыг харж хагаад багтаа ялах тэр хөзрөн байж чаддаг. Энэ дээр бас эргэл зайтай л юм. За тэгвэл Minnesota-гийн 3 дахь лидер нь Anthony Edwards, Julius Randle. Гобер. 3 дахь лидерийн хинэн мэдгүй бодоход
Austin Reeves ямар ч байсан илүү юм шиг байна тийм үү? Тийм шиг. Houston Rockets одоо ингээд Houston Rockets тийм. За Houston Rockets дээр яри. Houston Rockets лидер гэдэг. За Alperen Sengun, Jalen Brown. Sengun. За. Sengun, Jalen Green. Гурав дахь нь Van Vliet. Эсвэл Amen Thompson. Amen Thompson-аас илүү л гэж бодож байна. Би л. Яг ялангуяа юун дээр л offense дээр л довтлогоон дээр. Яг мэдээж хамгаалтыг бол яач гүцэхгүй л дээ. Яг зүгээр ингээ харахаар яг баталгаатай 30 багийн шилдэг 3 дахь лидер нь мөн үгүй бас эргэлзээд тийм. Би бол дээрг болж хамаагүй нэгт үзэн тийм. Энэ дээр бол эргэлзээд. Гэхдээ Steven A. Smith яагаад ингэж хэлснийг ойлгож байна. Нэгдүгээр энэ бол Hollywood. ESPN-ийн студ ядж хахад Лос Анжелд байрладаг. Six Steps ажилласан. Криптог хайжаад. Тэ бүх одоо юу гэдгийг сэтгүүлчид ирж үздэг. Тэгээд тэндээс хамгийн их одоо юу гэдгийг драма ургаж гардаг. Тэндээс хамгийн их шүүмжүүд, тэндээс хамгийн их одоо юу гэдгийг магтаалууд ургаж гардаг. Энэ бол бизнес entertainment-ийн зарчим. Тийм учраас Steven A. Smith ингэж үнэлсэн баг. Гэхдээ ингэж үнэлж гин гэдэгт би хувьдаа жишээ нь баяртай. Austin Reeves NBA-гийн драфтад багтаагүй залуу штэ. Тэгсэн чинь өчигдрийн тоглолтын дээр Luka Doncic биш Austin Reeves бага оноо авалтаар тэргүүлээд Austin Reeves яг үндэ ингээ Luka-г амрааж байгаа үед ингээ 50 суужсан байхгүй. Тэгээ Luka тоглолт дуусны дараа хэлсэн байсан. Яаж энэ нөхрийг драфтад ингэж багтаагүй байсан юм бэ? Ийм муур чадварыг яаж драфтаар багууд аваагүй байж чадчихна гэж хэлсэн байсан. Тэгэхээр одоо бол яг л тэгж үнэлж магадгүй энэ Austin Reeves-ийн яг prime time баг нээс дэшөө хөгжүүлгэж бол Austin Reeves бол байхгүй. Би харин ч бүр Austin Reeves-ийг тэр ихний 2 жилдээ үзүүлчихсэн тоглолтоос ингэж өндрөөр дээшлэн гэж яг үндэ бол бодож байгаагүй. Тэгсэн чинь бас дээшлэх л байсан юм байна. Austin Reeves NBA-гийн шилдэг 3 дахь лидерүүдийн нэг мөн үг гэвэл мөн гэхдээ хамгийн шилдэг гэх юм бол би өвдө Derek White-ыг л дэрлээ. Би тэгээд нэг юу сонсогчтой үзэгчтэй бас зүгээр сонирхуулаад хэлэхэд яг Austin Reeves-ийг драфтлыг гэсэн билээ. Detroit Pistons драфтлыг гэсэн билээ. Тэр жил. Тэгээд тэгсэн чинь юутайгаа яриад эйженттэйгээ яриад тэгээд эйжент нь ерөөсөө тэгсэн билээ. Окей. Нэг бол Detroit Pistons руу очиод зүгээр ингээд минут авахгүй ингээд NBA-гийн контракт авч болж байна. Guaranteed contract. Эсвэл undrafted яваад Lakers-тэй хийх юм бол чамд хангалттай минут өгөх боломж байгаа юм байна гэж хэлсэн бил. Тэгээд undrafted Detroit Pistons наваа битээ сонгороо гэж хэлсэн гэж байна. Detroit Pistons уулнаа сонгох гэжсэн гэсэн. Тэгээд наваа битээ сонгороо гэдэг. Тэгээд Lakers руу очиод тэгээд одоо энэ хүртэл ингэж явна гэдэг чинь бол гайхалтай байна. Хамгийн одоо сайн гэрээ байна. Хамгийн сайн тоглогч хийж яригдэж байна. Тэгээд би чивтэр нөгөө Лукагийн трейд болонгот хоёлоо ярьж байсан шүү дээ. Austin Reeves яана гэсэн чинь одоо эсрэгээр Austin Reeves шиг яг энэ трейдэн дээр яг Hayes Austin Reeves шиг хэрэгтэйгүй энэ бот алга одоо. Тийм билээ. Би буруу дүгнэлт хийсэн юм билээ. Тэрэн дээр би LeBron гэдэг энэ хоёрт гэсэн чинь хэрвээ Austin Reeves-ийг тэр үед явуулсан байсан бол бүр харин ч бүр асуудалд унахаар байсан харагдчихилээ тий. Тэгэхээр энэ чиний хэлдэгтэй саналдаг байна. Хамгийн ашигтай гэрээ гэдэгтэй бол саналдаг байна. Гэхдээ хамгийн шилдэг нь биш байх л та. Гэхдээ хамгийн ашигтай гэрээ гэдэгтэй бол саналдаг байна. Одоо энэ жил 13 сая, дараа жил 13 сая. Тэгээд дахиад тэрний дараа 10 жил player option л доо яг decline хийгээд дахиад шинэ гэрээ үүсгэх. Гэтэ ямар ч энэ жилийн дараа жил Lex толгойдохгүй 20 оноо байгаад байгаа байхгүй дээ. Англи 20 оноо шүү дээ. Тэгээд дээрэс нь бөмбөг найруулах playmaker 20 оноо. Энийг хийж таалж байгаа. Тэ. Тэглэгээ яах вэ? Тэгээ Лукагийн трейдэн дээр Austin Reeves-ийг аваад үлдсэн бас гоё юу. Тийм байлээ. Өө бид Лукагийн трейд гэснээс бас нэг юм хэлчихэ. Түрүүний юун дээр бид хэдэн дугаарыг өмнөлөө Quentin Grimes-ийн Лукагийн трейд гээл бид нар бүр хүү хаа гэдсэн болохоос Dallas дээр шүү дээ. Quentin Grimes гэдэг хүний солилцоо ямар том одоо асуудал авчих гэж байгаа гэдгийг сая өчтөрөл ууржигтэр ярьж эхэлсэн. Тэр нь болохоор Quentin Grimes-ийн солилцоогоо болоод hard cap-тай дэндүү ойрхон очсон. Одоо тэгээ дахиж тоглож нэмж чадахгүй. Хэрвээ тоглож нэмж чадахгүй энэ байдлаараа бүх одоо юу гэдэг тоглогчийн бэртээд байх юм бол 7 хүн билүү 7 илүү 8 лөө 8 7 хүн одоо репорт ирүүл байж чадахгүй бол автоматар
хожигдсан тооцогдоо тэгээ тоглолт хийхгүй болсон. Тэгэхээр ямар олон бүр бүтэхгүй 8 Нико Харрисын хийсэн бэ гэдгийг одоо бид нар харж байна. Энэ бол одоо дэндүү гэхэд арай дэндүү байна дөө. Энэ жил үгүй яаж ингэж уунж болдгийг зүгээр л харуулж тээ. Одоо би хизээ нэгэн цаг Dallas Mavericks-ийн энэ жилийн талаар нэг том докюментари баримтат кино гарах болоо гэж бодоод байгаа шүү дээ. Заавал гарах хэрэгтэй. Бид нар заавал үзэх хэрэгтэй болоо гэж байна. Тэр хийж байгаа хөө. Харин зүгээр хэцүү юм ингээд цалин тулцсан тоглож нэмж болохгүй. Тэгсэн чинь байгаа тоглогчдын гимтээ Далласаас хамгийн сүүлд хиний үлрэл дуусч ингээд ээлж дараалаад гимтээд бүр ингээд өдөртөл баг нэг нэгээр өмнөд ш. Тэгээд тоглолт нь байх ёстой тоглогчдын нөгөө хоёр талд гэрээтэй тоглогчтой оролцуулаад тоглолт нь байх ёстой тоглогчдын эрс нь өрөхгүй байна гэдэг бол NBA санаж нь Лекс нэг юу яжсэн шүү дээ. Крис Камен ингэж яатсан уу? Ганцаараа хэлсэн уу? Тий. Тэнд одоо 6 тэрнэр чинь бүр ингэж хин бэртчихдэг үлээ. Эсвэл техник авчдагчлөө. Тэгсэн чинь Nash тэр орой чинь тоглохгүй байж буудалтай байжсэн чинь хаалт таймер дуудаад Nash гэхдээ ямар ч хэсэг хувцас солиод орж ирдэг шүү дээ. Тэр сууд юм уу? Тоглоогүй л дээ. Гэхдээ бүр ингэж бүр болохоо байх юм тоглоно гэдэг. Тэгтээ бас Lexus их юм үтсэн байгаа шүү бас. Хэрвээ одоо юу гэдэг энэ систем одоо энэ дүрмийн дагуу Dallas Mavericks ингээд автоматар хожигдох хүлээн гэвэл одоо энийг дагсан нөгөө телевизийн гэрээ тасалбарын борлуулалт энэ бүх юм яана гэсэн үг юм. Бүр аимшигтай юм болох чинь. Аимшигтай. Харин дараа жилийн Dallas Mavericks-ийн хувьд амжилтын хувьд ч одоо санхүү янз бүрийн хувьд ч гэсэн амар хэцүү болчиход байна л да. Тэгээ энэ жилээ шүү дээ. Гүг яг AD бэртгээс өмнө яг өмнөх өдрөмжлөө нөгөө season ticket төр холдруудтай одоо нэг ивент хийсэн байлаа л да. Тэр чинь нөгөө хандам цуглуулаад тэрэн дээр эх жилийн тик 8 пүлөө хуваар нэмж байгаа гэсэн. Тэгэхээр тиктийн үнийг нэмждэг тэгснээ өөрөөсөө одоо ийм юм гаргаж чадахгүй байна гэдэг чинь амар. Хараа LeBron James Cleveland-д очихдоо $500 сая хөрөнгө оруулалтыг өөртөө дагуулж хамт очисон гэдэг чинь тухайн жилдээ. Тэсэн чинь би өчтөр яг нэг зүйл харж ирсэн чинь American Airlines Center одоо энэ аль спортын ордон болгоны хажууд ингээд спорт баарууд нь ингээд дагаад хөгждөг шүү дээ. Тэсэн чинь Dallas-ийн тэр хавийн спорт баарууд хов бас. Тоглолттой өдөр. Хов бас. Тэгээд нөгөө нэг эргэн тойрныхоо бизнес хүртэл муугар нөлөөлөд эхэлсэн байлаа энэ Dallas-ийн амжилт. Тэгэхээр Нико Харрисны энэ одоо солилцоо үнэхээр түүхэнд хамгийн муу солилцоо болчлоо энэ үлрэлээ. Гэхдээ эх жил яах нь бас харъя да. Эх жил 26 онд бас энэ яг энэ бүрэн бүрэлдэхүүн энэ зам багаж Кайри ирэхгүй бол яг л адилхан л гэж бодсон. Энээс бол нэг ахин гэж би бодохгүй байдаг шин. Dallas Mavericks-ээс бол одоо нэг юм үлэх юм зүйл өнгөрсөн болоо гэж бодчих. Уучлаарай гэхдээ үнэндээ бол эртгэн нөр туусан дээр шүү дээ. Чи уус одоо мэдж байгаа шүү дээ. Нөгөө нэг crypto.com аренагийн эргэн тойронд яг тоглолтын өөр яадаг үлээ те. Бүх баарууд нь спорт баарууд нь битэн дуу чим байна. Энд ч гэсэн ялгаагүй ингээд заавал тэр нөгөө нэг Chase-ийн хажуугаар биш нөгөө нэг юугаар зүгээр хотын даунтаунаар өөр газруудаар байгаа спорт баарууд ч гэсэн дүүрэн байдаг. Тэгсэн чинь Dallas юм ордных нь хажуудлын спорт баар нь тоглолт үеэр ховоосон байна гэдэг бол эдийн засагт яг энэ бүр бүзэлтэн ингэж хахдаг үеэр хамгийн муу нөлөөнүүдийн нэг л юм байлаа те. За хойлогийн яриач нэлээд сунчлаа. Тэгээд нэлээд их Lakers-ийг ярьчлаа. Гэхдээ уучлаарай. Lakers-ийг ярихаас өөр яах вэ? Тэгээд нөгөө нэг саялсан шүү дээ. ESPN Los Angeles-д байдаг тийм учраас NBA Today хөтөлбөрөөр өдөр болгон Lakers-ийг ярьдаг гэж боддоо. Өдөр болгон шүү. Нэр өдөр болгон ярьдаг тий. Гэхдээ хүмүүс ингэж байгаа. Тоглолтгүй өдөр. Энэ хоёр ингэж битээр ингэ Lakers-ийн фэнүүд ингэж байгаа байхгүй. Зүгээр энэ ESPN-ийн сэтгүүлчдэр хүртлээ шүү дээ. Өөр гэсэн багтай. Team Bontemps юу тийм Boston Celtics-ийн фэн гэл. Тэгээ Stephen A. Smith-ийн Knicks-ийн фэн гэл. Бүгдээрээ ямар нэг багийн фэн байж л байдаг байхгүй. Тэгэл яг тэнцэнээс unbiased одоо юу тийм ямар нэгэн баггүй хүн олно гэдэг бол үнэхээр хэцүү. Тэгэхээр бит хоёрыг ч гэсэн ойлгоорой гэж хэлээ да. Хамт байсан баярлалаа. Game Point podcast энэ дугаар энэ дөрөд өндөрлөж байна. Дараа 7 хоногийн энэ цагт ирэх уулзлаа баяртай үзэгчтэй.